Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Ласанте эмлэг. Сайн байна уу? Бид дэлхийн хөгжилтэй хөс нийлүүлэн асгаж, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн төвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ амтлагтай. Манай төв нь бага арцгийн булчин чангалах аппарат, цус цэвэрлэн залуужуулах цахилгаан аппарат, өвтөрлийн үйлчилгээг үзүүлж байна. Эмэгтэйчүүд эмчилгээний гол онцлог нь бага арцгийн булчин чангалах буюу арц хориолын булчин чангалах, хамгийн сүүлийн үеийн хүн сэргийг физик эмчилгээгээр мискүй болон эмийн бусаар аргаар эмчилгээрээ онцлогтой. За, ялангуяа эмэгтэйчүүд тулгардаг цистит, цэвэршилт, үргүйдэл, мөн шамбран, төрсний дараах өвтрийн булчингийн сулрал зэрэг гингүүдийг эмчилдэг. BNP цэвэрлэхэн 6 туудагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдох шээс задгарах, давсах сулрах зэрэг өвчинд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярласнаа илэрхийлье. Цаггүй надад бүх үйлчлэгээний дор хэцүүлдэг нэгтгэл хамж хэцүү байдаг. Тэсэнтэй төвийн хамт олонд баярлаа. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Ласанте эмлэг. За, тэгэхээр бид яг одоо NTV-с дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр Ласанте эмлэгийн захиралтайгаа хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр бас өөрчмөн бас юуны юм баярын мэнд үргэе. Мартин байна. За, тэгэхээр эмэгтэйчүүдтэй бас баярын мэнд үргэе тий. За, энэ удаад бас Ласанте эмлэгийн зүгээс дуучин амнууд бэлэг гаргаж байгаа. Ямар шагнал гарын мэлэг билдэв? Манай брэнд эмчилгээ болсон одоо энэ эмэгтэйчүүдийн цогц төгс одоо цогц курс эмчилгээнийхээ бүрэн одоо курс эмчилгээг бэлэг болохоор болсон. Ана минь өөрөө бас маш хүндэлдэг тий. Таван хүүхдээ гаргасан дотроос ач гаднаасаач гэрэлцэн гайхалтай гоо сайхан нэгтээ далд одоо ил болон далдаар нь маш гоё явж байгаа юм ихтэй. Тийм учраас би бас манай хамт олон анаугаа ингээд бас баярыг тохиолдолоо сайхан баярлаж чи гэж бодсон. За, тэгэхээр одоо ч анаугийн хувьд гэх юм бол үзэгч маань бол мэдж байгаа NTV-ийн чөлөөт эмэгтэйчүүд нэвтрүүлгийг хөтэлдэг байгаа. Яг одоо бас дотор эфиртэй гэсэн анаурга залгаад бас гараад ирж болох уу асуулт чи тээ хэвлээ. Дууд чи яг одоо тэнд бас бичлэг нь явагдаад байгаа шүү. Ер нь бол ирнэ гэдгээ бол хэлсэн байгаа. Гэхдээ ер нь бэлэг барих гэж байгаа гэж бол хэлээгүй байгаа. Яг залгаж исэн чинь. За, сайн байна уу? За, юу байна? За. За. Баярын мэнд үргэ. Харин тэгэлээ. Сайн байна уу? Баярын мэнд үргэ. Нэг залгаж харсан ч юмрс. За, тэгэхээр ану 8 минутаас одоос эмтгэлчүүдийн баяр зориулаад бас бэлэгтэй явмаа. Хамгийн гол ануудаа гинтийн бэлэг барих гэж явмаа. Тэгэхээр бас Dream Green одоо сервисийн юм сайхан цэцгийн баглаг хамгийн түрүүнд хэлэх болно. Йоо, баяр мэнд. Аа, сте шинээрээ сайхан байна шүү. Таныг би одоо сайн сайхан сонсгоод над руу залгаж ийн гэж бодсон чинь. Гинтийн бэлэгтэй өрөөлөлтэй тийм. Дээрсэн байна. Баярлалаа миний найз. За, тэгэл өөр бас давхар бэлэгтэй. Ласанте эмлэг маань энэ удаад бас манай surprise болонтой хамтран нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа. Ласанте эмлэг тийм. Ласанте эмлэгийн маань захирал бас бэлгээ танилцуулаад гаргах байх тийм. За, ямар ч байсан танд энэ өдрийн мэнд хүргэе. Бас энэ даршамд одоо энэ гайхалтай эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд хүргэе. За, Монголын улсыг маш олон болгож байгаа нэгдүгээрт. За, хоёрдугаарт гайхалтай эмэгтэй те. Одоо хин хөнгөө 5 хүүхэд гаргаад, тээгээд, төрүүлээд одоо ингэж нийгэмдээ, улс нийгэмдээ ингэж маш үнэтэй хувь нэмэр оруулж агаад манай эмчилгээ хамт олон. За, дотроосооч, гаднаасооч гэрэлцэн гайхалтай эмэгтэй ямаа гэд Монголынхан одоо эмэгтэйчүүдийн төлөөлөл болсон сайхан эмэгтэйтэй эмэгтэйчүүдийн курс эмчилгээндээ мөн төлбөргүйгээр курс бүр юм курсээр нь мөн төлбөргүйгээр ирж ораарэ гэж ингээд их юм бичиг гартаасаа уудж их баярлаа. Өөр болохоор болормаа. Аа, зөв зөв. Хөө, ямар гоё юм бинчүүд баярын өдрийн курс эмчилгээний ирэх авчлаа штэ. Эмэгтэйчүүдийн курс эмчилгээний. Аа, зөв зөв зөв. Юу гэдэг сонсчихсан юм манай эмчилгээний талаар? Я сонсчихсан шүү. Францын орж ирсэн. Францад одоо 85-нд эмэгтэйчүүдийн эрүүл мэндэд эрүүл мэндийн даатгалд хамрагдсан. Эмэгтэй хүн төрснийхөө дараа зайлшгүй нөхөн сэргээх эмчилгээнд орох шаардлагатай. Тэгээд энэ маань VIP тий? TVIP эмчилгээ аа. Тийм үү. За, тэгэхээр анаад маань нүүрнийхээ бүтэгийг арилгаад нөгөө хөвцөмсөө зүгээр. Ямар эмчилгээ тий? Ямар гоё юм бэ. За, маш их баярлалаа. Тэгээд
Энэ бол зайшгүй яг эмэгтэйчүүдийн дунд бол за ялангуяа ээжүүдийн манд дунд байх ёстой орон зай ахгүй юу. Тэгэл энэ орон зайгаас Монгол ингэ оруулж ирээд дээрэс нь зүгээр нэг одоо Азийн ч юм уу бас одоо юугаар биш те судалгаагаар биш шал өөр төвшний одоо ийм эмчилгээг оруулж ирж байгаад би их баяртай байна. Тэгээд очиж үйлчлүүлэх болно. Олон олон эмэгтэйчүүд те ээжүүдэд манд гоо сайхны илүү тодтогч өгөөрэй. Энэ онд бас эмэгтэй хүний нэнэн гоо сайхан ийм гоё тим зүйлийг оруулж ирсэн. Болормадаас өөрийнхөө зүгээс баярлалаа гэж хэлнэ. Баярлалаа. Энэ тоолсон бол би бас хувиасаа таныг маш их хүндэлдэг. Хоёр хүүхэдл одоо би хоёр хүүхэдл тээж төрүүлэхэд ямар хүнд байдаг вэ? Гэтэл энэ цаахан тий гаднаасаач би гистогийн хувьд ч гэсэн маш гоё өөрийгөө авч явж байгаа. Маш гоё нийгэм зөв үлгэр дуурайл үзүүлж байгаа тий. Тийм болохоор танд бас манай үд талх байм нэлээд холно таарай. Маш сайхан дээ. Маш их баярлалаа. За гинтиг гэдэг бол чадваа. Үнэхээр бол чадлаа. Тэгээд бас ийм гоё эмгтээтэй танилцуулсан нь баярлалаа найздаа. Тэгээд манай Монгол ер нь ажиллаж байхад ингээд альбаг шин оо санаачилж байгаа маш зоримог алхах чагаа хүмүүс бол эмгтээчүүд байдаг. Тэгээд манай Болормоо ч гэсэн үнэхээр өөрөө маш гоё эмгтээ, үзэсгэлэнтэй сайхан. Дээрээс нь дотоод хүн ч гэсэн ингээд дотроосоо мэдэгдэж гэрэлтж байна. Тэгээд маш их баярлалаа. Би ганц өөрийнхөө төлөө баярлаад байгаа биш. Монголын мянга мянга эмэгтэйчүүдийн өмнөөс баярлаж байна. Үнэхээр хүргэмээр бүр энэ талаар ярмаар санагдлаа. Тэгэхээр таны хамт олны үйл ажиллагаанд одоо амжилт хүсмээр байна. Тэгээд олон олон эмэгтэйчүүдэд одоо нэнэн гоо сайхныг илүү татгаж тий, илүү өөртөө итгэлтэй байх тий, амьдралаа илүү аз жаргалтай байх тэр боломж болцоог энэгээрээс бий болгоорэй гэж дахин дахин баярлалаа гэж хэлмээр байна. За ямарсан гинтийн бидэг баярч чадлаа. Тэгээд өнөөдөр аюугаа сюрприз хүлээж авлаа. Тэгээд телевиз үзэгч эмэгтэйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн гал халуун барийн мэндийг хүргэе. Бид нар энэ өдөр өөрсдийнхөө дуу хоолойг тий нийгэмдээ хүргэх ёстой илүү хариуцлагатай өдөр гэж би ойлгодог. Тэгээд баярынхаа хажуугаар бас тэр нийгэмдэх хариуцлагаас та бүхэн маань илүү их татгатаж тий илэрхийлээрэ гэж хүсмээр байна. Тэгээд Монголын бүх эмэгтэйчүүд маань сэтгэлдээ одоо сэтгэлийнхээ гүндээ үргэлж жаргалтай байгаасай гэж хүсэж байна. Та нартай хайртай шүү. Сайхан баярлаарэ. За сюрприз нэвтрүүлэг үргэлж жисээр баярлаа. Баярлалаа. За баярлаа. Ласэнтэ имлэг. Амьдралын хөвшлөөс шалтгаалan үүсэж болох шээс задгарах, өргүүдэх, эрт цэвэршилд илрэх, хуурайшилд, цэвэршилд, шулуун гидсний өвчлөл буюу шамрам. Гэр бүлийн дотн харилцаа алдагц зүйд өдрийнхний булчин чангалах нана физик эмчилгээгээр энэ бүх цаврыг өвдөлтгүй, мисгүй, эмийн бус аргаар төгс эмчилнэ. Дотроосооч, гаднаасооч гэрэлт. Төгс үр дүнг мэдрүүлнэ. Ласанте имлэг. Харилцаудаас 77 тэгтэг 66 77 91 55 99. Нэвтрүүлгийн дэмжигч Dream Green Service.